манай ахын аймгийн хувьд бол одоо өвчлсөн хүмүүсийн сорцыг мөн одоо энэ шинжилгээнд хамруулж байгаа. За 188 сорц шинжилгдснээс 60 гаруй хувь нь бол янз бүрийн мутац тодорхойлогдсныг одоо хэлж байна. За энэ дотроо янз бүрийн гэдэг нь ер нь одоогийн байдлаар дэлхийн нийтдээ альфа, бета, гамма, дельта гэсэн одоо ийм дөрвөн төрлийн тийм ээ мутац тархаад байгаа юм. За одоо тухайлбал бол энтгэх төр дельта хувьбар тархаж тийм ээ. Энэ нь болохоор зэрэг юугаар онцлог байгаа гэдэг нь хөхтэй зэрэг халдварлах чадвар нь ерөөсөө маш их өндөр. Дөрв дахин одоо энгийн тийм ээ коронавирусын одоо анх одоо тархажсанаас дөрв дахин илүү халдвартай ийм хэлбэр явж байгаа. Энийг бас иргэд мэдэх шаардлагатай учраас би хэлээд байгаа. Манайд явж байгаа мутацуудаас тийм ээ ер нь юуны Британи тэгээд Бразилийн мутац явж байгаа гэсэн урьдсан байдлаар байна. Дээр нь одоо бас энэтхэгийн дельта явж байгаа магадлал байгаа. Одоо энийг одоо бид нэгэн задлал шинжилгээд эрүүл мэндийн яамд одоо ашиглах танилцуулах юм байна лээ. Энд дэр тодорхой болох зүгээр манай аймгийн хувьд яа тэр шинж тэмдгэр одоо маш их өвсөрхөг одоо нүс гоож чинь гэсэн ийм шинж тэмдэг сүүл үед одоо өвчлсөн хүмүүсийн дунд хилээд байгаа. Энэ бол бас тэр дельта мутац дээр гардаг шинж тэмдэг ер нь шинж тэмдгүүдээр эдгээр ялгардаг л да. Урд нь нөгөө нэг ерөнхий юу явж байгаа нь амт гүнрэл алдах гэдэг юм нэлээ яригддаг ус. Энэ бол одоо харьцангуй баг болсон. Хуурай хандах юм энэ гэдэг. Гэх мэтлэнгээр энэ дэр бол янз бүрийн шинж тэмдгүүд харьцан адилгүй илэрч байгаа нэгтэй зэрэг гэдэг маань угаасаа янз бүрийн мутацууд яваад байна гэдгийг харуулж байгаа. За энэ маань шинжилгээгээр одоо харагдаад байна.